Shop Mongolia сувгийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Shop Mongolia суваг үзэгч та бүхний өдөр тутмын ахуй амьдралд чинь хэрэгтэй, хэрэгцээтэй чанартай бараа бүтээгдэхүүнүүдийг өргөл санал болгодог байлаа. Тэгвэл энэ удаад ч гэсэн үзэгч та бүхний гэрийн чинь завсар зайд нь тавьчих боломжтой жижигхэн за тэгээд мэдээж зайг маш бага эзэлдэг. Түүнээс гадна өөр дээрээ бол багтаамж маш сайтай нэгэн тавиурыг танилцуулах гэж байна. Энэхүү тавиур нь 3 давхар тавцантай. Тавцан тус бүр нь юмыг одоо байрлуулсан зүйлийг унахаас сэргийлсэн хаалттай байгаа. Мөн дээрээс нь хамгийн доод талд нь бүх төрлийн зүйлсийг өлгөчих өлгөөртэй байгаа. Жишээлбэл гал тогоондоо тавилаа гэхэд гал тогооныхоо альчуурыг өлгөчих зориулттай ийм өлгөөртэй байгаа. За мөн дээрээс нь энэхүү тавиурыг ямар ч хамаагүй тэгш гадаргуутай хэсэгт одоо тогтоочих боломжтой гал тогоондоо, онцлогныхоо өрөөнд, зочныхоо өрөөнд, хүүхдийнхээ өрөөнд тавиур болгоод ашиглах боломжтой. Тэгш гадаргуутай хэсэгт тогтоосон тохиолдолд дээр нь юм тавиад үзэгч та бүхэн бас унчих вэ гэж санаа зовох зүйлгүй. Яагаад вэ гэхээр тусгай зориултын наалтыг нь бас дагалдуулж өгөх юм шүү. Таны хүүхдийн өрөөний ном дэвтрүүд эмх замбраагүй байна уу? Аль эсвэл таны хүүхдийн өрөөнд бүр номын тавиур байхгүй бол үзэгч та бүхэн Shop Mongolia-гийн санал болгож байгаа энэхүү тавиурыг өрөөнд нь ширээнийх нь хажууд номын тавиур болгож ашиглаж болох юм шүү. Харин гал тогоонд бол хөргөгчөнд чинь багтахгүй байгаа тасалгааны температурт байж болох бүхий л төрлийн зүйлсүүдэд тавихаас гадна хоолны амтлагч болон элдэв хачруудаа тавьжиж болно. За тэгээд хөргөгчний бас хананд талд чинь багтахгүй байгаа зүйлсүүдээ тавиад хөргөгчнийхөө хажуу талаас өлгөчөж болох боломжтой. Мөн дээрээс нь гал тогооныхоо ком тавилганы завсар зайд нь тавьчих, байрлуулчих боломжтой. Тэгээд өөртөөхөө тавихыг хүссэн эмх цэгцэнд нь замбраанд нь оруулахыг хүссэн бүхий л зүйлсүүдээ тавьчих боломжтой. Охид бүсгүйчүүд эмэгтэйчүүд бид гоо сайхандаа зориулж олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэдэг. Тэдгээр олон төрлийн бүтээгдэхүүнүүд маань гоо сайхны ширээн дээр маань багтахгүй тохиолдлууд байдаг. Тэгвэл үзэгч та бүхэн бидний санал болгож байгаа энэхүү тавиурыг гоо сайхныхаа ширээний хажуу талд байрлуулад багтахгүй байгаа тэдгээр зүйлсүүдээ багтаагаад тавьчих боломжтой. Ингээд үзэгчтэй гэрт тань учир нь олдохгүй байгаа олон замбраагүй зүйлсүүдээ эмх цэгцэнд нь оруулж цэвэрхэн харагдуулахыг хүсэж байгаа бол хаанч ашиглаж болох энэхүү тавиурыг сонгож аваарай. Shop Mongolia-гийн утас болох 7025 25 дээр таны захиалгыг хүлээж авч байгаа.